Ёрвёлдо. Тэгвэл бас нэг маягийн нөө Тэ. Гурвалжин. Нэг ч яалагч. Ундармаар. За жигшин сайн. Ах байрны сууч тэгээ. За хийцэн. Чи юунд явж шатаг. Явууч нэг юм нэг ажил. Үгүй би юу? Тэр найрын Хотоноос ирсэн. Хотоноос ирсэн юм шиг гэхэд яа. За сууцгаач. За за сууц. Аа нөгөө явж болоо шүү дээ. Сайн төрүүд гараа сууч. Төрүүд иймээс сууч. Энд байж. Манай шиг. За Тийш сууц энэ тийш. Тийш сууц. Тинкэ муудаад. Одоо дүүнээс биш яг Би шаа болов хэзээ. хэзээ зураг авчин жаа шишүүр. За. Ингээд байгаа. За чи За тэр. За 상 이제 상. 자, 그치, 그치. За тэрийг авчих, та чи тэрийг авчих. За ингээд тэдний За тэр ярьсан хэлсэн сэтгэл сайн болгож. Нөгөө сууч. Яг За байна. Аа наа. Яг зүг жүж зүг. За энэ бол манай ахын хүүхэд Цэвэд гэдэг хүн байна. За энэ бол багш хүн, за тэгээд цөмөө өөрөө одоогийн байдлаар ажилтай шиг болсон. Тэгээд гарцсан хүн. Энэ байх юм да. За одоо тэгээд ер нь. Үндсэн уг нутаг гэвэл Сартоол бас энэ бол Сартоол. За, Сартоол ч одоо ялангуяа Чингисийн үеийнхээс бол гол хэсэг нь бас байдаг байна. За, Сартолдоо бол Засагтааны аймаг, Сартоолын хошууны Цэцэнжин хонгын хошууны Дарга отгийн одоо яг нутгийн нэр бол Хурж тэр голын аллагийн гол нас. За, ялангуяа ёс заншил ажил хөдөлмөр бол Малчин. За, өөр Дархан, Анчин ийм л голдуу амьдралын жаахан богино дээлийн устдаг бас байсан юм. За, тэрнээс цаашлаад яваад өнгөрч юу гэх тэр мөргөлийн талаар аваад үзвэл бүрэн мөргөлтэй байсан. Аа, цэнгэрийн талаар үзвэл эр суман бас. Цэрэг тамирын дөрөв болдог учиртай. Энэ бол бас юм да. За, тэгээд мөнгө бол Арчин гэдэг хүн байж тэр мөн богинохон дээлтэй учраас Оодон ч гэдэг юм уу, Отар ч гэдэг юм уу, тэрний хүү Баасан гэдэг хүн мөн тийм цолтой богино дээл өмсдөг, анд их гүйдэг учраас богино дээл хэрэгтэй гэдэг нь бас байна. За, тэгээд төврийн дархан хийдэг, ан хийдэг түрүү ярьлаа. За, ийм ажилтай шиг за бөөнөр чухам хэдэн гэдгийг нь би сайн мэдэхгүй. Лувсан бөө гэдэг хүн тэрний хүүхэд Ачиргуу Сандагуу хаан дутган гээд тэгээд хаан дутганаараа отголсон юм уу та. За, тэгээд сүүл рүүгээ лантайж болсон бол бас за ийм янзын амьдралтай хэргийн да. Тэр бид бол анх нутгийн захиргаа байгуулагдах үед бол Эрдэнэ улс гэдэг одоо тэр PC Эрдэнэ уул гэж Эрдэнэ улсын за тэрний занг бол миний том. 就是继续说个。Одоо яг Миний том тэр Эрдэнэ улсын. Тийм орж хожиж би ч түрүү ирсэн. За, яг зүгээр хэлбэрээр хэлэхэд Засагтаан Балдирван гэдэг хүн байж. За, тэгээд Сартуул намын огийг бол та нар нарыг бол мэдэхгүй дээр жалчин болцож шиг гурван нэртэй. Гурван юутай? Гурван хүний нэртэй. За, ээж тэгээд амаргүй хүн байсан юм ээж нь очиж авч ирснийг одоо байсан. Ядаж та ярьчдгийг юм ээж тэнд очсон. Тэр та сая хэлчихлээ шүү дээ. Хурж голын хавьд гэж. Тэр чи хаа байна? Сантын 3 дугаар оргож тэр болж Баян нуураас доош. Баян нуурын доогуур чи буюу үлээ тэр чинь Маргазаа сайхан аа. Одоо ер нь ханд ургамлаас хоошхногоо гараад холж ирэв. Ургамлын доогуур нөгөө элшнэр Тэр чинь одоо холж ирэв. Тэр юу юм? Тийм ба. За, одоо ингээд ер нь яг тэр хошууны тэнд за өвгөө бол харин цэргийн галбаа цэргийн хүн цэргийн зан гэж өстэй нэг зөхөр шаацсан шаацсан шилэн жинстэй юм хүн байсан. Тэр шаацсан шилэн жинс хайчи. Тэр шаацсан шилэн жинсийг. Тэр чинь би Жүжиг. тэрнээс Энэ энд тоглолт ярьж байгаа. Та сая нэг ёстой дуулаагүй хүний нэр хэлчих юм аа. Хуржмаа гэнэ үү? Би бол ерөөсөн мэдэхгүй. Бүрэн бүрэн мэдээч. Дуулсан. Би бол зөрчгүй юм. Хэний нөгөө жижиг өвгөн чи юм блэ нөгөө юм блэ тэрний ээж үстэй. Тийм. Тэр ээж Хуржмаа гэж байгаа. За Балжины мугай ээж байх нь. Тийм. Яаж Хуржмаа гэж шээ. Балжины мугай ч одоо жил хэдтэй гэлээ? 85 таа гэж өчтсөн байв. Зон дээр. Одоо тэр чинь Би биднээс чинь харин 85-аас цаашаа. Ярина. За ингээд бид ийм янзын амьдралаар за бидний чинь тэгэл цаашаа явах хүүхдүүд олон боллоо яа. За миний өнөөдөр хүртэл амьдарч байгаа ахуйгаас аваад үзвэл миний ах нар бол цөмөөрөө сайхан нар. За яагаад тэрний дундаас цөмийн тавахыг сайн гэж хэлж байгаа юм. Би өнөөдөр хүртэл өнөөдөр хүртэл Бичиг зааж. Бичиг зааж өгсөн тийм ээ. Бичиг заасан хамгийн түрүүнд бичиг заагаад. Ингээд бичиг бас одоо бичиг заагаад. Энэ манай цагаан Энэ дээр нэг тавьчих. Тэгээд 1926 эвлэлт хийсэн. Энэ төвөөс аюултай гэж гурван очиж ирсэн. 1900 хэдэн он? гэсэн Одоо өмнө дээр нэг За тэгээд олон шиг сагсаж Алдарсүрэн гэж нөгөө алдартай баан алдарсүрэн биш үү? Ийм юм бид нар тэгсэн тэгээд өмнө хичээлчээр хэлсэн нэг. За наан бол миний аав 1923 онд нас барсан. Тэгээд би 13 настай ирсэн. 13 настай нас атом бас. Хүний атом намайг өөр Одоо энэ За ер нь одоо манай чин зэрэг энэ одоо ядуухан барилцаатайхан би ярьж чин зэрэгээс ядуухан чин зэрэгээс насаар нэгэн зэрэг юм бо тэгээд атом манай ер нь л одоо тэгээд оруулж бий бартай улаан муухнаар ч юм уу уугаад хэзээ шулуун мордч хулгамаа нөхрөө ороод Хожихгүй байж байгаа. Тэгээд одоо өглөө гэртээ ирээд уурхай гэр дээр морон дээрээсээ тавьдаг байсан. Одоо тэр үргэлжлэн хүн чинь одоо нэгэн хаяа юм хараад явдаг юм уу? Тэр татвар адуу амжсэн дорж хүн гэдгээ тэр хүнд ард хийж байж адуу зуцаар зудад өгсөн. Тэгээ нэг морон дээрээс явж өгөх тэр уурхай авчсан нэг хах хэдэн муухай дуурсан адууны цагны ясан дээр тийм байсан тэгээд одоо маань 16 гэсэн өөрийнхөө одоо ер нь ялангуяа лаг сар болсон өртөөний занг залан бол бокс гэдэг хүн байсан манай шөнө хүн хүүхэдгүй цоо ямаа саадаг ямааг ярьж өгдөг надад их сайн. Тэглээ. Тайшрын дагааж хүн миний мордыг унаж байхан завхан голоор хатаад мор дандаа гарч усанд морины туурвайг бэлтгэж болж харин үергүй хэрэг тэр нэгийг гаргасан. Яагаад гаргасан юм бол тэр дагааж нэг морин надад яваад гэсэн түрүүнд нь хэлээд байсан. Тэгээд би зүгээр дагаажийн бэлтгэн зэрэг орлоо болгочихсон. Яав яав онцгой чинь нүр барьж толгой сүйдэлсэн. Дагааж миний морыг начи морин жус батал дагсан намайг алгачихлаа гэж хэлсэн. Алгалаа. Миний алгадаа. За тэгсэн чинь онцгой чинь онцгой дуурлаа. Чамд хэлбэний хэлээд байсан. Чи тайзын хулгайчийг толгой дээр гаргаад тэгээ сүүлд нь хүүхэд барьцаач. Агуу харахын үеэ загнаад хархан чинь өчигдөр дурлуулад дагаад арай шахаргүй юм байна. Түүнээс бараг зодхоо шахаж ийм болж байсан. Сая нэг таваа. Тэр энэ одоо нэг овог Одоо нөгөө тухай нэрээ шүү дээ. Энэ одоо энэ тэгэхээр таны ярьж байгаа юм бол ингээд овгийнхоо тухай сонсож байна да. Сонсож байна. Монголын тухай зүгээр. Тэгээ одоо юу гэхээр энэний овгийнхан гэж одоо яг ингээд асуултыг хэрэг болж байна. Одоо миний гэхээр Галчин дархны овг. Галчин дархны хүү Ваасан дархан. Ваасан дархны хүү манай аав. Тэгээд ингээд Галчин дархан би ажааг мэдэх, ажааг би мэдэхгүй ямар овг. За галчин дархан би дуусаа. Тэгэхээр Жонжо анхан эднэр чинь байна. Аажиг Аажиг хүү аажиг нэ Ваасан дархан. Тэгэхээр чинь Манай байсан гэж яддаг. Сартар Өвөг аавын ахынх нь юу гэж вэ? Юу? Жонжо эднэр чинь одоо хэний манай Жонжо ч манай аав дүү. Аа за. Нөө тийм. Аа тийм юм. Тийм. Би одоо тэрний чинь болохоор байхгүй. Тэгээд тэр чинь тэгээд танд хийгээ дээр одоо ах нар лам нэртэй. Ингээд л одоо надаар гэр толгой болчихсон. Цөөн малтай. Нөгөө над татвар одоо ер нь одоо ер нь тийм зорилго байдаг. Одоо байсан. Тэгээд яг уг манай аав бол бас тэр төлөвлөгөөтэй. Хамгийн том хүү караа. Хамгийн таваа караа. Дунд гурваа лам болох ийм Тэгээ хамгийн гол томыг хэний Сартоогийн Маамууд тасгаж нөгөө аргалан гэж хоног Монгол бичигтэй болгосон. Одоо яг Башарын аав. За ингээд тэр надад бичиг заагаад ингээд манай учирны яг одоо тийм гайгүй зөөлөн шиг тийм байсан байх суучдаг тийм хүн байсан. За цагаан цалаар хүн уншдаг тийм юм байсан. За ер нь На суудай. Мара. Мара. Ажаа сахар өөрөө хийдэг байсан. Тэр засдаг засдаг байсан. Тэгээд нэг хүмүүс молон тахирын үнс дээр тэр таван дамнуу цагддаг тусгалын дараа. За тэгэхээр энэ яг зураг авч нэг ийм юм болгож ярьсан. Бүтэгийн аав амьдралын дараа болсон тухайг авч та өөрөө одоо хэдэн онд алба хааж эхэлсэн бэ? За энэ хооллолоо одоо ямар ямар арв хашиж одоо ингэж бүтээх вэ? Энэ түүхийг яриад одоо хамтараа хамаагүй миний энэ сонгож одоо өөрөө нэг цоохор сувда нэг сунгаж хөлжин баян наасан Монгол тэгээд доош дахид 200 центр 36 сон. Тэгээд энэ ухаанд манай хоёр дугаараар нэг сонголсон хэрэгтэй. За тэгээд Миний ах залуу хараанаас хэлсэн яриг тэр хугацаанд бол шүүх газар байхад бол шүүхийн дарга байлаа. Анги дээр очиж шүүхэлж байлаа. Ангийн санхүүгийн хэлтсийн дарга ч байлаа. Ийм хүн байсан. Монгол элчин зүгээр. Нэр нь бол Зүгдэлж. Ангийн байдлаар тэрний удаахан бол эдний ээж. Тэгээд танаа энэ явах юм. За би бол яг тэр хэлдээ Хэдэн онд одоо ямар ажил 6 оноос эхэлж иргэний өрийн дарга сумын бичиг хагас бичиж Одоо сайн 26 онд Тийм. За ингээд ингэж л эхэлсэн. За тэгж байж байгаад дараа нь бол хошуу тамгын газрын бичээч хийсэн. Сайн. За энэ та сонирхолтой ярьчихад миний тэр тамгын газрын бичээч хийж байсан тэр цалин бол одоогийн сайдын цалин. Ямар цалин авч байсан бэ? 20 20 төгрөгийн цалин. Энэ хон хонд хургал хэн хон бол авч байгаа. Тэгээ ханжилт их цагаан улаан би энэ 70-аас 80. За за. За. Тэгвэл одоо тийм олон хон цалинтай сайд. хаава. 70-аас 80 мөнгөний Үндэ хон Одоо цагаан хүүхдээ хон олж идэх хүний 70-аас 80 мөнгө байсан тийм ээ. Тэгээ хаврын цаг улаан цагаан хүүхдээ тийм За цалин бол цаасан мөнгө биш. Миний 7 цагийн 100. Дараагийнх нь бол 5 цагийн мөнгө цаасан. Аа нэг шинэ гарсан нэг арай жижиг шүү. За тэгээд тэрний дараа цаасан мөнгө. Тэр чинь одоо эд бараа бол одоо ингээд хугацаанд ямар бас хятадын бараа байдаг байсан уу? Хятадын бараа бол дахиад намайг тэр хошууны тамганы дээр очиход хятадын бараа сардах. Ер нь тэгээд одоо ахын чинь жилийн далан байлуу та нар онцон өрөө мэднэ ер нь тоо талаар бол эртний хүн шиг хүн хүнд золдоол эсрэг явахаас биш харин манайхан чинь бол лан цэн пунди бусын гэж чингүүрээр хучаарын хэмжүүрээр ахыхаас бол одоо тэр талаараа дээр юм шүү дээ. Ахын чинь хоног 16 жилийн хүүгээр нэг хагас хүнтий сахар гэдэг нэг жижиг хүнтэй нэг хөлийн сахар нэг хүнт сахар гэж ер нь ахын чинь мэдэх шүү дээ. За тэгээд тэнд бол одоо хамгийн үнэтэй бараа тэр намайг байж байгаа ямар бараа байсан бэ? Одоо энэ 3 байж байгаа 6 болон энэ бүүш тавьсан. Энэ л одоо үнэтэй. Тийм юм. Би танигддаггүй байсан. 15. За одоо хаяа түшим дараа нар явбал арай байдаг. Улаан толгой гэхэд 9 95 градусын 9 лацаар улаан лацаар лацадсан 5 төгрөг 70.. Зарчим. За тэрнээс амарч уншаад зарчим. Тэгээд Юу хантай бас Тэгээд юу яаж байсан? Одоо Тэгээд цалин Тэгээд одоо энэ байдлаар тэгээд одоо 69 чиний 69. Зүгээр одоо яа шал одоо Одоо манай чинь зүгээр сахар тэрхэн хүртэж нас барж яасан тэгвэл одоо нөгөө хүүхдүүдийг чи айлгаж гар мараа хөөцөхөд оройсоо хазчаар шагайлгаж тэрнээс бол одоо тэр чинь нэг нүгээр хэлбэл эсэргүүц хэлбэр юм шүү дээ. Одоо тийм өөр май дөрвөлжин хүний зал бөөлөж нэг өдөртөө смертнээсээ өгчээд тэр түргэгдэж өгөх бай. Өөр чи муугач үзэж байсан юм да. Тэгэл амаргүй юм байсан. Тэр 15 мөр тэр хүнтэй гэдгийг би өөр одоо харин мартадаггүй юм. Бид нар 20-од шахуу бичээч албан газар өөрийн тэгээд Нацаг гэдэг хүний юм бичих гэдэг Будган гэдгийг бичиж. Яг утган болчдөг, юм болчдөг. Одоо бүр чадхаа би энэ асуухыг оволзоод тэр үед захирагч хэлтсийн дарга гэж байсан одоо ерөнхий хэлтсийн дарга төлөөний албан газар одоо энэ Улсын шанган гэдэг хүн байсан. Тэн дээр нэг дуугаа гарлаа. Гараад асуусан чи юу ч хэлсэнгүй. Маргааш өргөдлөө. Будган гэдэг нь бичиж бичиж. За ингээд ийм болоод зүгээр л одоо нэлийн гортоц болоо байхгүй. За одоо яг тэгээд гараад ирлээ нэг бан шугамтай нэг тийм бардагдсан нэг дээрийн цаастай нэг цаастай юм нөгөө чинь хомж чимэд дээр нэлээд хойно хийчихлээ. Ингээд яг одоо тийм маргаашаар ирлээ. Юу юу гартал ятхан нэг чанга байгаа. Ингээд дарсан юм аа гэдэг. Тэгээ ирээд одоо яа юм болсон ингээд юм чинь энэ Будган гэдгийг чи ухаандаа ятган гэж бичдэг юм. Одоо уугаар бичдэг. Өмнө жилийн юм. За ийм юм болоод л өөр тэгэл хойно чанган байл энэ талаар явж бол энэ талаар ороод тэр хэзээ гэдэг бол тайгаан ингээл яваас нэг өдөр чанган одоо очоод. А тэрнээс бол цалин авсан 15. Нөгөө 24 чи 10 Дутаж. Дутаж. Энэ яаж шангал суутгаж авсан гэдэг нэг мөнгөний юм яруу одоо шиг ханамдаа яруу суутгаж авсан. Тэгэхээр нөгөө цаасны нэг авч байгаа юм 15 гэсэн. Харин тэр бичээ чинээс тэр уцаар гарсан хохооны ам холтон гэж дахиж орснороо би 15 мөнгөөр шагнуулаад наана үнэтэй тоцорсон одоо яг зэ. За тэгээд зарчим нарийн юм бай гэдэг нь тэр үеэс л тэр журмаар байсан бол одоо ер нь хичнээн сайн. Ямар сайхан байсан. Тэгтэл 15 мөнгөөр тэгээд чиглэл нөгөөх нь одоо хүртэл мартдаггүй юм да. Энэ бас Тэгээд нөгөө чинь бидний бас хүндээ муу халын шүү дээ. Энэ билжигний нөгөө би таван гэдэг бол томхон тайжийг хүргэн таван. Хаван тайзан гэвэл ноёны Тэгэхээр шанган хаван гэдэг нь чинь тэр илжигэн ноёны харьцаагийн хүргэн юм байсан. Таван гэдэг чинь ноёны хүүхэд. Таван гэдэг бол томхон Тайжин. Тайжийн хүргэн. Тайжийн хүргэн. Тайжийн хүргэн тавны юм. Аа. Ноёны хүргэн бол хаван. Хаван. Хаван бад. Хаван байдан. Тийм. Одоо зарим нь бол цаг таван бат хоёр юу пайтан ч гэх юм уу ингээд л одоо. Аа. Ийм юм да. Цар Хэрэг бол их их юм гэж тэгж байна. Уй залгамжилсан яваа гэж. Хандад манайхан мандай тавна гэдэг шүү дээ. Мандайгаар чи авгаа 44 юм шүү дээ. За. Тэгэхдээ юм та тав манайхаас. Тэгээ ийм л байдлаар за тэгээд 26 онд ч одоо тэгээд энэ за тэгээд тэр үед ч одоо жаахан цэгцтэй ярьдаг нь 6 жилийн хапан гэж яриад, цэгц муутай ярьдаг нь 6 жилийн папан гэж яриад, нийгэм журамд орно гэж, нийгэм журамд зөвлөлт холбоотой бус гэж бичнэ, нийгэм журамд орно гэж одоо тэгээд ер нь юу ч мэдэхгүй ч тэгээд хуцаал шашаад байсан. Одоо зах зээл орно гэдэг шиг юм. Одоо жоохон мэдчих байхгүй гэж. 6 жилийн хапан гэдгээ зарим нь хапан гэж яриад, зарим нь хампаан гэж яриад. Тэр чинь юуны 6 жилийн хандаа чиг төлөвлөг байна юм да. Яг бол юу бол 6 жил тэрний бичиг байна да. Тэгээд Сартуурын номхон дээр тэгээ хичээгээд байж байсан Шанган гуай нэг өдөр дуудаж байна. За одоо халагдаа. Яваад орсон чи дөрвөлжин суманд очиж нэг бичээд сураа. Одоо яа. Тэгээ дөрвөлжин дээр ч нөө бараг надаас дээр бичгээ. Маань дээр бичээ чинь ухаантай юм. Нэг сар яриатай боллоо, тэр дөрвөлжингийн 100 хэдэн сар ялаан гарч байгаа тэр хоёр ч одоо ер нь чухам оройд ш. Хүнээс нь угтаж уйлж л байсан байх. Ингээд л байж байсан нэг өдөр хошуу дарга нэг гэж байна. Хошуу дарга хэн Бангана Ламжуу. Энэ зохиолч байна уу? Тий. Анхны 14-ийн ламж байгаа. Ингэсэн яваад төрлөө. Тэгсэн дээр хошууны лам танд тэр мэдээч ярьсан тийм гэж юм. Уг нь одоо альдын тэр нэг үеийн өмнөөс альдын захисан байх юм. Тэгсэн чи ч одоо дөрвөлжинд байна гэсэн ирсэн ирсэн. Би явсан хэргээ үлдээсэн үү гэсэн нөгөө Шанган гуай тэр чинь сайхан бичээчтэй болсон ирсэн. Өөр сайн. А тэгтэл чи Шанган гуай 3 хоногийн чөлөө өгч. Тэр ургамлаас бол яг ламж угаатай цуглаг дөрвөлжингөөс мороор ортойгоор ирсэн юмаа төхөөргсөн төхөөрөөд явах юм уу. Нэг илгэн багцан нэг малцгай дээлээ хийгээл тэгэл цаашаа юм хийгээд байх бол ийм л яваа орж ирж л тэгээд ирж хал гэрүүгээ маргааш нь яваад нэг 3 хоног ирж тийм гэсэн ухаандаа чөлөөгөөр шагналж байгаа юм. Лавж байгаа гэдэг хүн чинь бол их сайхан байсан аа. Уур цайтай, уур аашгүй. Тэгээд тэнд чинь тэгж байж байгаа дараа нь шумын тамга шалан буух. Нэг инээ юм. Эмнийн бандал сум руу намайг явуулаа. Тэгсэн хошууны дарга юу гэдэг нь өөч мэдэхгүй наашаа. Би тэр үед би жаахан байсан учраас тийм хошуу байгаа. Тэр нэг Фидлнэрийн солио дээр шүү. Тийм үү. Фидлнер нь эмбүү гэдэг үг хэдэн байна. Эмбүү гэдэг нь Фидл байх аян тэгээд завхан Эмбүү маань. Одоо энэ Завхан мандал сум чинь тэгээд нэр нь солигдсон. Тийм түүхтэй эмбүү мандал гэдэг Эмбүү мандал юм. Энэ чинь болоод одоо ямар ч нам байхгүй хэн ч мэдэхгүй л асуудал юм байна. Эмбүү мандал гэж тэгж очиж Сумынхан аягүй мэдэхгүй л байгаа. Та тэнд очиод тэр нэрийг сумын нэрийг сольж сумын нэрийг одоо анх сольж байгаа. Тэр анх сольж байгаа нь тэр хошууны дарга үүрэг өгсөн. Тэр Фидл нэрийг сольж. Тэгээд одоо Фидлний барын эмэгтэй тавилан гэдгээр Одоо мөнгөний нэр гэж одоо хоолой эд хурааны нэр гэж гэдэг юм уу гэж болдог юм. Тэгээд л одоо нэг салжуухан тэгээд сумынхны цуглуулаад тэгээд ярьсаар байгаа завкоманд. Тэгээд завкоманд болсон. За, соёл түүх юм. Ингээд яг хошооны тамга таслан буудлаа чинь. Тэгээд чинь аймгийн тажууч одоо чөлөө хэмбэлээ цалин байхгүй чандаа барьж. Өө. За, тэр шиг л юм боллоо. Яагаад тэр өгвөл эвний хороор зааварлагч орсон 110. Нөгөө хоёр төгрөгийн цалинтай хүн чинь 110 тэр чинь одоо ер нь чандаа л орж очиж. Юмны нөгөө өмнө ханш хэвээрээ байсан. Хэвээрээ байсан. Нөгөө 90 70 80 мөнгө байсан үед мөн үү? Өөр байгаа. Улаастай дээр бол бас хоцрон гэдэг юм байна шүү дээ. 5 төгрөг. Тийшээс. Яг нэг. За, сайн байцгаана уу. Бидний чадсан гэсэн одоо энэ хүүхдүүдийг За, хүүхдүүд босоод ээлжлээ суугаад байна. Юу болохоор одоо энэ ягаад Яг энгийн дэлгэцэн дараа холбоо гэж байсан чинь ангийн манай зэн Юу чи яагаад суугаад байна? Яагаад ингэж шүлж Аа, орж ирээгүй. Ороод ирээ. Тэгээд сууж явах. За, ингээд 19 гэж чигээр харъя. 19 хүн. Сард одоо 1 2 10 1 5 төгрөгөөр нэг тэднээс За, би тэднээс сайн байсан чинь. Хараахан сайн уу? Чанч маргааш гаргаж Улсын худалдааны тэгээд хагалсан хулиастын зэвлэл чинь нөгөө толгоогоо асаагаад явах дээр дээр зүгээр шаваас чинь тэр аюулаа ингээд хагалсааны ороо очиход тэртээ сайн ороо. Зугаалгаад байдаг гэж байгаа юм. Тийм болцтой. Одоо ярина. За, дэлгэр гом хоёр яага машин асдаггүй. Машин асдаггүй. Баягаар маршрут хэлбэр баяр. Та хүн автобус ерөөс явахгүй. Ганц За, намайг чинь нөгөө элдв цуглах за аймгийн дарга бол тэр үед тухайн багчаар гарлаа нөмөр зах. Тэр гэж болсон. Аймгийн намын хорооны дарга Тарган дам гэдэг хүн байсан. Бид нар одоо би ихэд бүхэн хүн байсан. Тэр урд цэвэлийн харахаар эрлийн намын дарга салбарын цалин тэр суугаад Тэр чинь надад насан багсан хөөгөө зарим нэрээ ярих дээр буцаж юм аа. Чи та нарыг маань шүү дээ. Тэгээд дараагаар Тэгээ би төв аймаг талбай нарийн бичгийг Баян сумын зай. Тэр тийм Бишгүү гай. Тийм. Аа, нөгөө нэг талбайн дараа хамтарлын дараа нөгөө мөнжүүлтрээ хаваач. За зөвлөмжөр хийсэн сайн байна. Ангиас нэг хүн Юу яах вэ? Наад буцаа. Мэдээ гэсэн. Тэгээд Одоо яана сууж байгаа төрийн төлөө нэг байгаа. Манай дараалал хандаа ирж та Арай суух гайгүй. Тэгээд цаанаа цаагаараа За ээж Тэр Тэр хоёр одоо ирж байгаа. За та ирж. Та юу гэж нөгөө шувууг чинь би тусаад зам. Та ингээд очих. Нөгөө эсэргүүцэл ингээд тодорхойлт ингээд очих дээр чинь араас нь бидний хоол. Юу ч та нар бидний дагнаад ямар сэтгэлтэй вэ гэж хөнгөлөгч хийж очив. Тэр чи ангийн зарлага гэсэн хаа. Юу ч. Ингээд хэдэн төгрөгтэй нэг жаахан салбар гараад одоо ардын засаг бусдад мөнгө хэрэггүй болно гэдэг тэр юу ч хоггүй та сонссон. Машин 32 мянган төгрөг цэрэн тангуунд одоо мундагийн аав Нэг эсэргүүгээ сонгож байгаа. Нэг одоо нэг цаг цаг өөрөөр гэрээ өөрчлөөд сайн сайн бүгдийг сайн өөрчлөөд та ингэж норцсон байж өөрчлөлт болно гэхээс биш зүгээр л тэрнийг очиход дахиад зүгээр хууль гэж зүгээр юм өөрийнх нь хэрэгний соног нь болоо асч Эсрэг тоожин байдаг. Юм бодож өгдөг. Хэсэг дэлэнгүй мэлгийн манай ч дэлэнгүй мэлгийн Онцон социализм дахиад байсан чи нөгөө нэг ямар юм дээр л шал санаа замын хайгуурны жолооч энэ дээр санаа зам 32 дахиад холын дээр ирж байгаа юм шиг. Та нарын нэг нь одоо энэ хотог үйлдвэр үүнийгээ дараа яах юм хаврын адресаар шинэ юм шиг. Ийм байхаар та нар бол одоо манайхан бол хүүхдүүд одоо ёс мэдэхгүй гэж яаж мэдэхгүй та нар хүүхдүүдэд танилцуулбал хоёр сургуулийн хүүхдтэй сургууль дээр байсан нэг ах дүү хоёрын хүүхэд гэрлэж Яг чадвар л Энэ чинь таньдаг болоо бие биенээрээ оролдог байвал юунд тийм тэр чинь юу ч мэдэхгүй. Та надад нэг яалгуур өгөөд байгаа. Би тэрнийг хийх гэж оролдож байгаа. А тэгэхдээ харин зүгээр энэ танаас бол энэ түрүүчийн үеийг бол авах хэрэгтэй. Тэгэхээр бол надад нэг тэр дээр бол нэг хэдэн сонин бол хүүхдээ битгий хосноо ярьж. Тэр усаа хүүхэд юу ч мэдэхгүй. Тэр хүмүүс гэдэг чинь өөр юм шүү. Тэр чинь шал Одоо ерөөсөө юу нэг юм дээр охин ганцхан ум ганцхан юм юм. Тэр дээр Та сонин дээр битгий бич тэгээд байна даа. Сонин дээр бичиж болно л доо. Зүгээр ер нь тэгэхдээ яг Нөгөө. Тэгэхээр таны төвд нуруу үсгэд онцолдог юм учир юу вэ? Одоо Тэр чинь чинь тухайд гэж бодоод зөвшөөрлөө. Манай нэг гуйцтай гэж юм билээ. Бурхны ном бичих зүгээр ер нь одоо Энийг бол бид нар түүх мэдэхгүй л дээ, зүгээр ер нь зүгээр яг зүгээр зүгээр юм л даа. Тэр нэг энийг бол нэг юм тэмдэглээд уншъя гэвэл одоо нэг номны хэн дээр нэг юу ч гэдгийг артист юм зурсан байдаг шүү. Тий. Тийм юм зурсан. Тэгээд Жагаргадуу гэдэг үг заавал тийм. Заавал ном Жагаргадуу. Жагаргадуу ном шиг. Жагаргадуу. Төвд үсэг чинь хослог ачаад ямар хамаа. Тэр чинь зүгээр яг хүний үсэг чинь бас шашны хэсэг нь хүний сэтгэл санааны асуудал байхгүй. Би та нарт Түүнээс биш тухайдаа тэр чинь бурхны номон дээр зардаггүй юм шүү. Аа Бурхны чинь номон дээр зардаггүй юм шүү. Номоо бурхныхаа дээр зардагаас биш. Бурхны номон дээр тийм ээ тийм. Ном чинь бурхныг бий болгосон болохоос биш. Бурхан номыг бий Бурхны дээр бол юу ч гарах юм байна. Номны дээр номны дээр номны дээр Ухаандаа үүн сумаар нэг юм яръя. Та нар одоо нэг хүнтэй зочиндоо хадаг барьж юм шүү. Юу вэ? Артай хадаг. Хадаг энэний доор. Энэний дээр. Нэг хадганы дээр. Тийм. Энэний дээр хадгаа байгаад энэ нь хадган дээр. Тэр чи одоо бүтээч юм шиг Та нар чи тэрүүгээр явуулаа. Наадах чинь одоо гэж бодоод. Одоо бол Наа чи Энэ дээр гардаг шүү дээ. Арай л үзэж байгаа. Одоо улам сэтгэл санаагаар уяндар сайхан аз жаргалтай байх гэж ингээд бидэнд өмнө түшиг болж удаан жаргаж ингэж явахын ерөөлийг одоо дэвшүүлье гэж бодож байна. Тэгээд би энд бол яг гэхээр зэрэг өнөөдөр яг буянтай нарсынхаа буянаар бүлүүд одоо сугаллаа. Тэгээд ийм тэмдэглэлтэй том үйл явдал болж байгаа энэ үед цугласан энэ бүхэн энэ үеийн одоо өмнөх нь бол болсон бас бидний дундаас болсон би нэг зүйлийг бол хэлье гэж бодож байна. За юу гэхээр зэрэг Цэгмэд байна бол эмнэлгийн байгууллагт ажиллаж үргэлжлээтэй ажилласан нэ тулд бол яг нь эмчилгээ нэлээд нарийн төвөгтэй эмчилгээ гаргасан ингээд шинэ санаачилгаар системдээ бүртгэгдэж шагнал авсан сая 6500 цаасан шагнал авсан. Энэнийг бол ер нь зарим нь дуулсан байх, зарим нь дуулаагүй байх. Энийг бол хэлэхэд бол ерөөсөө энд бол баяртай байх гэж бодож байна. Энийг хэлье гэж бодож байна. Ийм хэлэх гэсэн. Тэгээд энэ дээр нацынхаа одоо сая сургаалаар шүүмжлэлтэй хандсан тэр одоо энэ хожуу золгож байгаа агаар ерөөсөө би бодох хэрэгтэй. Энийг харин их олон улсууд ажил амралтын богинохон хугацаанд одоо өнөр өртгөн болсон улсууд чинь яаж зохицуулах вэ гэдгийг бас бодож тийм ээ. Ийм хойн шиг нэг золгож юмааргүй. Энийг бодож одоо сугаар зохицсон зүйтэй байхаа тийм ээ. Аавын хэллэг шүү дээ. Тэр нөгөө ямар омгийн гэдэг овгийн гэдэг ахлагч. тэрний дээр бүгдээрээ зогсохгүй тэгээд болоо. Тийм ээ нэг газараа одоо ерөөсөө яг золгож. Түүнээс дамжиж гүйцнэ гэвэл байхгүй шүү дээ. Дамжиж явна бол байхгүй. Газраа. Зүгээр намайг санахад бол нэг юм санал байгаа юм. За, ер нь энд саяын шүүмжил бол их зөв зүйтэй шүүмжил л дээ. Тэгээд одоо бид нар чинь одоо бас настай болчихжээ нэг үе бодоход. А ингээд одоо бас үр хүүхдүүд ирж толгох октоо ингээд одоо бас иймэрхүү насны хэмжээнд одоо орчихсон учраас яг уу тэр багахыг байж байгаа үед нь бол бид нар одоо ирж одоо золгохдоо харин цагаа тогтооод бүр бөөнөөр нэг ингэж л ирдэг журам тогтмоор Яг. тий, багахыгаа одоо нэг журам тогтмоор. Тэгэхээр багахыг чинь бид нар бол тэр өдөртөө ирж байгаа. Гэхдээ тэр өдөр чи яг тэр өдөр чинь одоо бас байж болохгүй дээ. Дугаараа өөр болохгүй болохгүй байгаа. Харин тийм нэг тийм одоо явдал багахдаа бол ойлгохоор тэр одоо тий, хожигдохтой нэг өдрийн зөрүүтэй байгаа. Тийм, харин тийм нэг өдрийн зөрүүтэй гэхээр одоо хаашаа интернет за та нар юу гэж ингэлтэй биш бас нэг явдал зөрүү бол байгаа бол Гэхдээ ер нь бараг тэр өдөр нэг өдрөөс хоёр өдрийн дотор л ерөөсөө боо хэмжил байдаг л одоо тийм журамд одоо шилжмээр л Яг санал бид нар бол тухайн үед аргагүй ийм удаан хугацаанд биш байгаа юм чинь тэр үедээ бол яг бололцоотой нь орчихоод тэгээд цугаараа нэг тодорхой хугацаанд бол яг за одоо ингээд яг л нотогшоо бөөгнөөд нэг арга золголт молголтоо хийж яв гэдэг л арга юм яах юм. Тийм ээ. Тэр чинь шүү. Нэлээн амаргүй юм байна лээ. Би зовлонтой юм байгаа. Би энэ жил зохицуулах гэж шинийн нэгний өдөр аавнд өнжлөө. Та нарыг хүрээд ирэх байх гэх. Тэгсэн чинь жүжээрээ сожичих. Бусд нь надаар сожичихлаа. Ирдэг ба. Шинийн хоёрны өдөр за арай олуулаа байдгийн гээд Бандагийн ахын Бандхан гурваар орчихыг шинийн хоёрны өдрийн боловч бүгдээрээ сожид. Аа шинийн гурвны өдөр болохоор би айдаад очъё гээд ийшээ явцсан. Ингээд ерөөсөө харин яг нэг тодорхой өдөр гэдэг нь яг тэр үедээ биш. Тэр үедээ жаахан хугацааны дараагаар ерөөсөө энэ ажил дараагаар одоо жишээлх юм бол би өнөөдөр Жавхлантайгаа өнөөдөр золгож байгаа. Тэгсэн энд бол ирсэн. Жавхлан маань бол яг бас одоо аав руугаа орсон байсан Хадмаа руугаа. Би нэг ийм санал дэвшүүлвэл болох юм уу? Та нар зөвшөөрөх үү? За. Шинийн нэгний өдөр Бүрээд Хэнжинсүрэн Жавхлант одоо Хөлбаатар эд нар энд золгоо. Шинийн хоёрын өдөр л бид цөмөөрөө энд бөөгнө. Би нэг зүгээр нэг юм санал. Шинийн нэгний өдөр чинь боломоо хэлсэн байгаа нь За яг тэр чинь. Нэлээсэндээ бол энэ тэр чи одоо харагдгүй. Би нэг захны хашаантай холбоонд байж байгаад манайхны 20 хэдэн гаруйн хашаа байсан. Тэгээд нөгөө цэрэнд орж хашаатай холбооны орно. Одоо энэ 20 хэдэн орон цагаан сараар хэсэлтэй нь яадгийн цэрэнд орж энэ чи нэг юм бодох юм гэсэн. А би захаа байж. Зүгээр одоо хандаад танайхан бол тэр дэнжийнхэн нэг гэртээ шилжиж. А тэгээд тэр бөөн бөөнөр шилжих чи хандаа гэнтэсрэн би очин хэцэгүүдийн очин Бат хоёрын очин Бямбарчгийн очин гэх юм. Тэгээд дараа нь за энэ цаг гараад тэрнийг бөөнөр одоо танай тэрийг улсад зовлодог юм. Тэр үе одоо хэцүү. Тэгээд одоо хандаа ер нь нэг хүн нэг юм гаргаж явах юмгүй нэг 10 хүн нэг юм тагаа нэг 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 тэр л ажилтай улс чинь одоо ямар ажлын өдөр шингэх гээд ажиллах гэсэн орж ирдэг юм шиг тэрнийг Үгүй энэ их зовлонтой. Ахмад дээр золгож Энэ нэг юмнууд дарагдаад байх юм биш. Энэ юмнууд дарагдаад бол алдаа юм гарчаад байна. Ганцхан бол яг Бид нар хоорондоо бөөгнөж. Хоорондоо. Өнөөдрийн алдаа. За тэгэхээр энэ кинон дээр гарсан алдаа шүү дээ. Өөр чанар хүлээж. Анивчжээ. Би банди дээр золгоогүй. Тэр намайг ойлтуулж байгаа. Багчаа ах дээр золгоогүй. Алдахгүй. Ард дээр золгоогүй. Бүгдээрээ зогсоо. Наана бүгдээрээ ингэ Бүгдээрээ зогсоо. Нуршаа. За тэгээд өндөр гараарай. Зоригоо. Ийш ийш. Энд дээр жаа. Асан мөр нөгөө юм дээр утсан чинь мөр байхгүй. 낯선 жаргал 모양데 낯선 보임에 Зураг авч яхад. Олон газар Тэгж авахгүй нэгэ дурлаад ийш авахгүй. Эдгээр чи яаж цэцэрлэгийн хүүхдүүд дээр болох уу? Тэр гоо тэгж авахгүй нэгэ дурлаад тийшээ шийдэх. Ерөөсөө манай хүрдэн хүүхдүүд дуучин тодорч байгаа юм биш. Одоо Самуугийн бас дуу байгаа шүү. Одоо 4 5 удаагийн 10 хүрсний дараа. 10-тайг нь 15 хүрсний дараа 15-тайг нь 20 хүрсний дараа өөрсөнд нь үзүүлэхэд Тий, айгуу сайн. Тэр бүлэкэр шүдүү байхгүй. Шагнал гаргаа шүдээс суугаа. Шагнал ёстой төгөлдөр байна. Энэ энэ. Энийг зураг яваа гэж. Аа, энэ Дээш Энээс хойш цаашх нь бас Э хараа доогуур хөвчээд. Тэгээ э шүд. Нааж Хараа доогуур. Ингээд одоо ингээд Амар ачаа нүн амар ачаа.